Николай Носовын зохиол Үл мэдэх ба түүний нөхөд. Аялалт бэлтгэсэн. Маргааш өглөө нь их мэдэх нөхдөө эрт босгон бүгдээрээ босож аян замдаа бэлтгэцгээлээ. Эрэг жав, шураг жав хоёр савхин хөрмэн өмсөв. Анчин сумхан ганц хайрладаг савхин гутлаа өмсчээ. Гутлынхын төрийн өнгөнөөс нь өнгөрөх ба тэнд нь хумин боочдог учир ийм гутал аялалд тохиромжтой ажээ. Яруу жав цахилгаан гэдэг комбинзана өмсөв. Энэ хувцсны тухай өгүүл байсан. Яруу жав ямагт яарч явдаг учраас цаг дэмий өнгөрөхийг цээрлэж өөртөө тусгай тогчгүй ийм хувцс хийж өмсчээ. Хүн хувцсаа өмсөх ба тайлах хоёртоо товчоо товчлох буюу мултлах гэж их цагийг гарддаг билээ. Харин яруу жавын хувцс нь орой дээрээ ганц дардаг товчтой бөгөөд түүнийг нь мултлмагц комбинзон нь аяндаа мөрнөөс нь шувтран хөлдөн цахилгаан мэт хурдан унах нь ухаан санаанд оромгүй сонин. Бүдүүн боовхон хамгийн ашигтай хүрмээ өмссөн гэн. Олон халаастай хүрмийг тэр ашигтай сайн гэдэг ажээ. Түүний хамгийн сайн хүрм нь 17 халаастай юм. Тэр 17 халаасных нь 2 нь хэнхтэг дээр нь, 2 ташуу халаас гидсэн дээр нь, 2 нь бөөрөнд нь, 3 нь дотор талда, 1 нууц халаас нь нуруун талда байдаг гэн. Өмднийх нь халаас нь урдаа 2, хойноо 2, хажууд нь 2, нэг нь өвдгөн тушаа байдаг гин. Ер нь амьдралд ийм олон халаастай. Тэр тусмаа өвдгөн тушаанаа халаастай костюм зөвхөн зурагч дадал байж болох ажгүй. Чихэрхэн дөрвөлжин хээтэй хүрмээ өмсчээ. Тэр угийн ийм хээтэй хувцсанд дуртай ажээ. Түүний өмдөд цамц малгайн бүгд дөрвөлжин хээтэй учир тожгорууд холоос хараад үй хараач манай шатрын хөлөг ирж явна гэлцдэг бай. Гэмгүй жав цаны хувцсыг аялалд хамгийн тохиромжтой гэж үзээд өмссөн бай. Хамаагүй жав судалтай битүү цамц өмд өмсөж судалтай ороолтоор хүзүүгэн ороочээ. Ийхүү хувцлан явахт нь холоос ажвал хамаагүй жавч биш харин судалтай онгоц мэт харагдана. Ингээд хүмбэр хэр чадлаараа гоёж харин юма хямгддгүй цэцэгхэн л хүрмээ олохгүй байв. Бас сарвчтай малгайгаа нэг юмний завсар хавчуулсан шиг санагдавч ирээд олсонгүй. Харин удаа ирсний эцэст орон доороосон өвлийн чихтэй малгайгаа олжээ. Зураач гойжинхон аялах замдаа үдсэн харсан бүхнийгэ зурхаар шийдэж биир будга эртхэн аваачиж бөмбөрцгийн сагсан дотор хийжээ. Хөгжимч ятгахан лимбэ авч явахаар болж доктор үрүлхэн аяны эмийн сангаа авч бүгд сагсан дотор сандал доогор тавьжээ. Аялах зуур хэн нэгэн өвчилж болох тул энэ тун хашир хэрэг байв. Өглөөний 6 цаг хараахан болоогүй авч хотынхан энд бараг бүгдээрийн цугларч ирээд байв. Тэдний нисхийг харах гэсэн олон тожгор аль хэдийн хашаа байшин дээрэ гарын суцгаажээ. Яруу жив хамгийн ихэнд сагсан дотор орж тогтоо суудлыг эзлэв. Түүний дараагаар үл мэдэх оров. Хараач тэд суцгааж байна гэж цугларсан олон ойрлолдов. Та нар ягаад сагс руу ороод байгаа юм бэ? Суух болоогүй шүү. Бууцгаа хэмээн их мэдхийн хэлэхэд үл мэдэх. Чи яагаад болоогүй гэж нэсэж болох юм биш үү гэж. Хаа чи мөн мэдвэ? Бөмбөрцгөө эхлээд халуун агаараар дүүргэх хэрэгтэй. Ямар хэрэгтэй гэж хэмээн яаруу жав яран асуу. Учир нь халуун агаар гүйтнээсээ хөнгөн тул ямагт дээш дэгддэг юм. Бэд бөмбөрцгийг халуун хийгээр дүүргэвэл тэрэн дээшээ дэгдэж бөмбөрцгийг өөднө хөөргөн гэж их мэдхийн тайлбарлахад өө тэгвэл бас халуун агаар хэрэг болох юм шив дээ гэж үл мэдэх дурамчхан үгүүлсээр яруу жавтай хоёулаа сагснаас бов. Хараач нөгөөд үл чи буцаад бууж байна. Нисэхгүй болжээ гэж зэрэгэлдээ байшингийн дээвэр дээрээс нэг нь хашгирав. Тэгжил дааран дөө энэ мө бөмбөрцгөр яаж нисэх юм? Дэмэл олны толгойг самуулж байгаа юм гэж өөр нэг байшингийн дээврээс хашгирхан ч сонсогдов. Энэ үед их мэдэх тожгруудыг хідэн шууд айлс авчирч сагсанд хий гэсэнд яруу жав, дуугүй жав, гимгүй жав болон бусад хөвгүүд тэр дорхноо шуудаануудад элс хийж сагсан дотор хураа. Эд яаж вэ наа? Ягаад сагсан дотор шуудаатай юм хийгээд байгаа юм бол гэж
цугларсан тожигрууд бие биенээсээ гайхан асуув. Та нар элстэй шуудагаар яах гэж байгаам хэмээн хашааны толгой дээр мордож суулсан үг исхэн хашгарав. Яах вдэ? Дээшээ хөөрсөн хойн та нарын толгой дээрээс хаях гэж байгаа юм гэж үл мэдэх хариулв. Үл мэдэх үнэн худлыг нь өөрөөч мэдэхгүй нь илэрхий. Иймээс ийхүү худлаа хэлжээ. Урьдаа та нар хөөрлөдөө гэж үгүсхнийг хашгирахад дэрэгдэн байсан өөдөс химэн тожгор хэлснэ. Эд хөөрсдөө нисгээс хайгаад эстэй шуудаа нисгэх гэж байна. Үүнийг сонсоод цөмөөрөө инээлдэв. Тийм ээ, айцгааж байна шүү. Үг юм юундаа айцгаах билээ дээ. Тэртээ дүргүй бөмбөрцгөн хөөрөхгүй юм чин гэцгээв. Хөөрөх болов уу гэж хашааны завсраар шагаж байсан охтын нэг нь өгүүлв. Орчин тойронд энэ мэт маргаан гарч байх үеэр их мэт хашаан дотор түүдэг асаалгав. Эргэжв шургажв хоёр дарахныхаа газраас том зис тогоог авчирч гал дээр тавихыг тожгоруд харжээ. Энэ тогоог эргэжв шургажв хоёр агаар халаах гэж аль хэдийн нэ хийж бэлтгсэн ажээ. Тогоон дээрээ нүхтэй таглаагаар битүү таглагджээ. Тогооны бөөрөнд агаар шахаж оруулах шахуург холбогдсон байна. Агаар тогоон дотор халаад таглааны дээрх нүхээр гарах хаж. Цугларсан тожгоруудын нэг нь ч тогооны хэргийг мэдэхгүй байв. Тэд дор бүрдээл нэг юм тааварлан хэлнэ. Явхасаа өмнө нэг сайн идэж авах гээд шөл хийх нь байна гэж Балжин гарв гэдэг охин өгөөлөв. Чи минь таава ийм холын айлд явах гэж байгаа бол чиич амаараа гартл иднэлтэй гэж өөдөс дэрэгдээс нь хэлв. Тэгэлгүй яах вдэ? Сүүлчийн удаа ч идэж байгаа юм билүү? Юу сүүлчийн удаа гэж? Ингээд нэг сайхан идэж аваад нисэхт нь бөмбөрцгөн хаг үсрээд идэж няц унаа да. Хагарахгүй, хагарахын тулд эхлээд нисэх хэрэгтэй. Гэтэл бүтэн 7 хоног хаашааш нисээгүй хэвтэж байсан өнөөх нь сагснаасаа гарч тавг дээр тавьсан тарвас шиг болов. Удалгүй бөмбөрцөг айжуухан хөөрч сагсанд холбоотой тороо тэнийлгийн татхыг тожгоруд хараад гайхширан дуалдацгаав. Одоо бөмбөрцгийг хинч олсоор дээш нь чангаахгүй байгааг бүгд харлаа. Балжин гарам, ураа ураа гэж хашгиран алга ташхад үгүйсхэн бэдгий гуахчаад бай гэж загнажээ. Хөөрлөг шүү дээ. Өөрчгөөг л байна штэ. Сагснаас уяад аваг нь харахгүй юу? Тэр энэ сагсыг тожгоруудаа хамт яасан ч таахгүй гэж үгүйсхэн мэдэмхээрэн хэлв. Харин бөмбөрцөг уламж томрон дээшдэгдэж сагсыг газраас хөндөрүүлхийг үгүйсхэн хараад тэлсэнгүй байдаг хүчээр барэ даваарэ нисчихин байна шүү. Та нар яасан гэний юм бэ гэж хашгирав. Гэвч сагсыг хушгины бутнаас бат аргамдсан учир бөмбөрцөг хөөрч алгуулсангүй. Зөвхөн газраас жаахан хөндөрөв. Ураа ураа гэхэд эргэн тойрон цоройтов. Их мэдэх ёстой сайн ир гайхалтай сайхан бөмбөрцөг хийжээ. Эд түүнийг юугаар дүүргүв? Лав уураар байх шүү гэж шагшилдав.